Монгол Улсын засгийн газраас гамшигын тухай хуулийн 11-ийн 3-ын 4-р заалд одоо осол аваар гарч хариуцлага эзэнгүүж байгаа нийт бас нутгийн болон улсын хэмжээний иргэдийн иргэдэд үзүүлэх үйлчилгээнд сөрөг үр дагавар гарахаар бол одоо өндөржүүлсэн бэлэн байдал тогтоох тэр заалтуудыг үндэслээд эрчим хүчний салбарын харьяа төрийн өмчийн улсын үйлдвэрийн газрууд дээр өндөржүүлсэн бэлэн байдлыг тогтоох дулааны цахилгаан станц 3-т 6 сарын 2-ны өдөр осол гарсантай холбогдуулан компани үйл ажиллагааг хэвийн горимжилжүүлэх болцгүй эрсдлээс урьдчилан сэргийлэх зорилгоор тус компани үйл ажиллагааг засгийн газрын шууд хяналтанд авч 6 сарын хугацаагаар онцгой дэглэм тогтоох шийдвэр гаргасан. За холбогдох байгууллагууд тусаа албад өгч байгаа мэдээллээр 2025 оны 3 дугаар сарын 19-ний өдрийн тогтоолоор эрчим хүчний салбарын компаниудын 66%-ийг Эрчист Монгол компани шилжүүлснээс хойш их усүр дамжуулах түгээх сүлжээний үйл ажиллагааны удирдлага албыг тогтсон. Өмнө нь салбарын зарим төрийн өмчит аж ахуйн нэгжүүдийн одоо төрийн өмчийн бодлого зохицуулалтын газарт харьяалагддаг байх үед эрчим хүчний яамнаас гаргасан салбарын бодлого чиг үүргүүд хэрэгжихгүй байх, мөрдлөг болго ажиллахгүй байх, худалдаа авах ажиллагаанаас ахуулаад сөрөг дутагдлууд их гардаг байсан. 2018 онд дулааны 4-р цахилгаан станц дээр гарсан одоо цахилгаан дамжуулах агаарын шугамд богино залгаа үүсэж станцууд тэг зохицуулт хийх хэмжээнд хүрсэн ноцтой тохиолдлоос шалтгаалаад эрчим хүчний яам засгийн газрын хуралдаанаар намайг хэрэглэх газрын дарга байхад хилцээд эрчим хүчний яамд компаниудын удирдлагын 66% шилжүүлж байсан. Цаашдаа ийм санал зөрөлдөж олон толгойтой байх нь салбарын удирдлагад эрсдэл үүсгэх юм байна гэж үзээд. Ийм учраас энэ эрчим хүчний үндэсний хороо, эрчим хүчний зөвлөл, заяам агентлаг энэ давхцлыг нэг мөр болох, нэг толгойтой болох зайлшгүй шаардлага. Ийм учраас энэ үүссэн нөхцөл байдал нь манай холбогдох тусгай албад болон эрчим хүчний салбар бол онцгой объект, эрчим хүчний аюулгүй байдал бол үндэсний аюулгүй байдлын бас чухал хэсэг. Энэ хүрээнд манай холбогдох байгууллагууд хийсэн дүгнэлт бол удирдлагын тогтолцоо тодорхойгүй байдал шилжснээр салбарын албан хаагчдын цахилгаан хариуцлагыг алдагдуулж улмаар 3-р цахилгаан станцад тохиолдсон ноцтой аваар осол гарах нэг нөхцөл болсон байна гэж. Энэ бол удирдлагын субъектив нөхцөл байдал. За техникийн нөхцөл байдлыг одоо хүртэл тодорхойгүй болгоогүй байгаа. Одоо бас эрчим хүчний яамны сайдын үүрэг даалгавраар бүс ажлын хэсэг одоо ажиллаж гарах бах. Техник тамга төхөөрөмжийн юм уу, хувь хүний хариуцлагатай холбоотой асуудлууд шалгагдж байна. Энэ нөхцөл байдал нь бол эрчим хүчний салбарын үйл ажиллагаанд мэргэжлийн хяналт шалгалт, хөндлөнгийн хяналт шалгалтыг нэг талаараа хийдүүлж, нөгөө талаараа давхардуулж, мэргэжлийн инженер техникийн ажилтнуудын өдөр тутмын үйл ажиллагаанд хөндрөл өгүүлэх болсон байна гэж дүгнэж байна. За ингээд сэргээгт эрчим хүч Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц ер нь энэ манай эрчим хүчний салбарт ашиг сонирхлын зөрчлөөс үүдэлтэй аль эсвэл олон тушаалын зөрөлдөөнөөс үүдэлтэй ийм зөрчилдөө одоо сүүлийн 20 жил явж ирсний улмаас 5-р цахилгаан станц барих асуудал одоо хүртэл асуулсан. Одоо миний мэдхээр 5 цахилгаан станц барина гэж шийдсэн. 1987 онд 5 жилийн төлөв ажиллаж байгаа үед Багнуурын цахилгаан станцыг барих шийдвэр засгийн газар гарч ирсэн юм билээ. Засаг төр задраад шилжилт болоод энэ асуудал хаягдсан. Тэр үед төлөвлөгдсөн байж Багнуурын цахилгаан станц. Тэр төлөвлөлтийг дараа нь одоо 5 цахилгаан станцууд зөрчилсөн. Дараа нь GDF Suez Mitsubishi-гийн консорциум билүү барих газраа шийдсэн 5-р цахилгаан станц барина гэж явж ирсэн чинь тэрнийг Багнуур цахилгаан станц барина гэж захиалсан гадсан.
Хануурын цахилгаан станцын дараа нь бас болохгүй байна гэж хүчинг болгоцсон. Одоо сая бас 5 дугаар цахилгаан станцын тендер зарлагдаад бас явдаг. Энэ бол манай эрчим хүчний салбарт олон жил богшсон юм зөрчил. Нөгөө талаар ашиг сонирхлын зөрчил бүр том утгаар нь авч үзэх юм бол үндэсний аюулгүй байдлын хэмжээнд энэ эрчим хүчний эрсдлийг бий болгож, нөхцөл байдлыг бий болгож байна. Энэ талаар бол үе үеийн сайдууд бас анхаарч ажиллаж ирсэн. Ялангуяа энэ том зургийг одоогийн сайд харж шийд гарцыг хайж байгаа учраас удирдуулан томилсон. Нэгдсэн удирдлагатай байх зарчим нь өнөөгийн дотор байгаа бүх зургийг олж харчаад прагматик хүн учраас удирдлагын бизнесийн зарчим ёс орны нэг зүй зохион байгуулалтанд оруулах санаачлах төвшүүлсэн учраас үргэлжлүүлж ажиллах шийдвэр гарсан. Сайдаа дэмжиж нэг толгойд ажиллах хэрэгтэй. Энийг би хатуу анхааруулж байна. Ингэхгүйгээр энэ эрчим хүчний салбарын энэ бүх асуудлууд шийдэгдэхгүй. Сайдад одоо 100 хоногийн даалгавар өгнө. 6 сарын хугацаатай дэглэм ажиллана. Дахиад нэг сайд дээр дахиад энэ байдлыг ойлгохсоор хагаад аль нэгнийх нь ашиг сонирхлын зөрчилд ороод ингээд эрчим хүчний салбар бүр дампуурна. Ийм учраас доктортой байдал чухал байна. Нэгдсэн бодлого, нэг толгой чухал байна. Ийм учраас эрчим хүчний салбарт үндсэнд нь бас онцгой тогтолцоо тогтоож байна гэж та бүхэн ойлгож байна.